Я сайн манахан бүгдэнд энэ өдрийн мэд. Тэгээд дараагийн хамтлагтээ тавтай морил энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ. Хүмүүс комментэн дээр нилээх асуудаг. Өөрийнхөө аккаунт танилцуулга видеог яг одоо хийгээ сууж байна. Тэгээд олон талын мэдээд байгаа шүү. Аккаунтаа танилцуулаад явъя. Тэгээд хэдүүлээ намайг яг ямар аккаунтаар тоглолтгийг дарцгаа. Окей. Ямар ч гэсэн аккаунт руу ороод ирцэн байгаа. Тэгээд эхлээд шууд хуцнаас нэхэл явъя дөө. За ямар ч гэсэн Карло Энди Сара өөрчн хин хин гээд иддэг лээ. Тэр характерууд нь бүгд байгаа. Тэгээд Карло төр ямар ч хэлсэн нэг 5 хувц байх шиг байна. Карлогийн 5 хувц. Тэгээд X suit. Энэ мөсөн сүлд гарсан X suit 4 левелтэй. Тэгээд Blue Drive X suit 5 левелтэй. Тэгээд season 8 хувц харагдчих байна. 7 set гэдэг нэг юм set байна. 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17 гэдэг RP-нуудын хувц харагдчих байх шиг байна. За энд Obsidian Eagle set гинэ. За Mighty хувцнуудын хэдлээс яхаа нэрийг уншаад явчих тээ. За тэгээ season 18 хувц байна. Энд Nightscape set гэж байна. Galactic Marshall set. За season 19 арт хувц ах шиг байна. M2-ийн хувц байна. Poseidon Herald set гэж байна. M1-ийн хувц байна. M3, M4. За Jinx, V, Jay-Z. Энэ нөгөө нэг түрүүн тэнгэр дээр буугаад нэг алцаад идэг event шттэ. Тэрний дөрүүдийнх нь юм хувцнууд байна. За M5, M6, M7, M8 гэд RP-нуудын хувц байна. За X-үд, Poseidon X-үд нэг левелтэй. За Season 2-ийн хувц харагдчих ах шиг байна. Скелтон сууид гээд нэг гимэрх хувцнууд байна да. За Season 6-агийн хувц байх шүү бай. За Legendary Set-уудыг зөөр шууд ингээд харуул явчихъя. Гой гой хувцнууд нээ. Гой гой хувцнуудын өмсөө явчихуд те. За энд нэг юм байна, юм юм байна, юм юм байна. Окей. Тийм байж байгаа нэг өөрх хувцснууд байх шиг байна. За M1, M2-ийн хувцснууд харагдчих явах шиг байна. M3, M4-ийн RP дундуур байдаг сэтүүд нь харагдчих явах шиг байна. M5, M6. M7, M8 гэдээ явж явах шиг байна. Окей. За хувцснууд бол нэг ерөнхийдөө иймэрхүү байна. Шингээд ингээд тиймэрхүү хувцснууд байна. Окей. Helmet skin. За Urban Ogre helmet гинэ. Capit helmet. Энэ Season 6-гийн helmet юм болов, Arcanist Sunjis helmet юм болов? Үсэн helmet байна, Clash helmet байна. Pearl Hunter helmet гэдэм байна. Okay. Pink Demon's helmet гэд. За бас чич бас хөөрхөн helmetтэй байна. За тэгэд би өөрөө аккаунтыг нэрээ тэгэхэд яг ингэж нэг бүрчил орж үзэж байгаагүй. Тэгээд хэдүүлээ яг хамтдаа үзэж байгаа шүү. За би ч гэсэн аккаунт авснаас хойш ингээд яг ингэж нэг бүрчилэн бол орж үзэж байгаагүй юм байна. Тэгэхэд мэлмтэл хөөрхөн хэлмнүүд байт юм байна. Nice. За толгооны хувьд гэх юм бол Kong байна. Sky Explorer гэнэ Heat Pie. Энэ 17 сиснүүдийн толгоо харагдаж байна. Зөв нилээ дүн усны засалттай тем толгоо байх шиг байсан. Энд нэг арчлангийн толгой байна. За энд нэг хүсний цэслэлттэй юм байна. Modern Lord Spectacles гэв нү. За энэ хүсний толгой байна. За энэ бас нэг юм хүсний цэслэлттэй. За энийг одоо хүсний цэслэлт хин чаашаа энэ те. Энэ бас нэг үсээ ингэсэн. Энд нэг хөрхөн малгай байна. Star Strips гэдэг гинэ. За хоёр болсон үс, бас нэг үс. Nice. Бас нэг үстэй малгай байна. Үс. Үснээс их юм алгадөө нэр миний энэ юм дотор. За нилээд үстэй. Толгойтой. За шилний үед гэх юм бол нэг имерхүү шилнүүд байна да. За энэ нэг хүмүүст ерөнхийдөө байдгаар шилнүүд харагдчих яах шиг байна. За маскны хувьд Карлогийн 3 маск байна. Блүд ремний маск. Яахоо. Тэгэд нэг имерхүү бас ургуургун хөөрхөн масknуд
байх шиг л байна. Тэ энэ бол бас төр хүнл маск байна. Энэ сис хоёрын маск юм бах та фрик маск нэ. Ан сайко жестер маск гэж нөө үн ямар эвгүй маск байна. Найс. За дэтли замцны хувьд гэх юм бол ер нь хүмүүст байдаг л сис нэг ин комбо дарагдчих байна. Сис нь дөрвий харагдчих байна. Тэнийг гоцгой юм бол байхгүй тэгээд хүмүүст байдаг л нэг цамцнууд. Тэгээд цүнхний скин. Blue Dream-ийн цүнх харагдчих байна. ICU гэдэг цүнх байна. Тэсис 11 CC Season 8 гэд RP-нуудын цүнх байна. Unicorn. Окей, CC-нуудын цүнхтэй бас хөрхөрхөн цүнхний скинтэй биш тэмээ нэг юм чинь. Аа, энд хөрхөн нар чинь хөрхөн мөрх юмнуудыг аа. Дажгүй. Ер нь бол би чинь ер нь бол дажгүй аккаунтер тоглолт юм биш үү. Тэгээ өмд. Өмдний үдх юм бол бас нэх гоцгой юм байхгүй. Тэгэд хүмүүст айтлахын л байдаг л өмднүүд ерөнхийдөө байна. Гуталч гисэн. Хүмүүст байдаг. Гуталнууд энэ би чинь ренд мөр хөрх хувцс чич юм шүү. Анаахгүй. Тэгээ хувцснуудын хувьд бол нэг иймэрхүү байна. Одоо хэдүүлээ. За за машиныхаа бууныхаа скинүүд нэг апруу норж байгаа. Дараа нарын машиныхаа скинүүдийг харчи. За, Вазны 7 скинтэй энэ бүхэгтэй төмөр Вазны 7 скин байна. Нэг иймэрхүү. За, энэ маань 6 левелтэй байна. Age Вад 6 левелтэй дээд нь Brown Баугааны Ваз байна. Энэ White Dragon гэдэг Ваз байна. Hellfire Ваз байна. Floating Ваз гэд. За, иймэрхүү 7 Вазтай байна. За, та нөгөө нэг даун дээвртэй даун дээврүү нөгөө дээвртэй вааз нь дөрөв ширхэг энэ оршуулгын вааз байна. Тэгээ сисэн дөрвийнх quack agent гэдэг нэг юм вааз байна. Blazing Leon гэд ихсэлэн та нэг юм вааз байна. Окей. За дөрөв вааздай. За пикап хөвд байхгүй байх седан. Окей. За дасия golden feature гэдэг тийм дас яваа. Блууд лото уста сис 12-ийх байна. Сис 14 хайрцагнаас унжсэн. Дас ярагдчихваа. За мэдээч Тесла. За имэрхүү дас януудтай. За RP-ний хувьд гэх юм бол нэг RP-ний скинтэй мэдээч McLaren 570S Glory White гэдэг нь штэ. Им голден цагаан. McLaren байна та. Окей. За байкны хувьд гэх юм бол 6 скинтэй энэ байк нь 2 левелтэй байна. Баги 6 багийн скинтэй. За багийн интерт бол угаасаа л нэг хүмүүст байдаг скинууд тарагдаж байна. За нэг автобусны 2 скинтэй юм байна. Энэ санхоктрид 3 дугуутны 1 скинтэй юм байна. Окей. За хөдөлгөөний хувьд CS 18 хөдөлгөөн байна. Энэ ихчлэн сизнийл хөдөлгөөнүүд багш шүү дээ. Хөдөлгөөний шууд ингээд тальталт дараа тавьчихтаа. Тэгээд Blue Drive X үүтэй. X үүтүүдийн хөдөлгөөнүүд багш шүг байна. За энэ дэс RP-наас ундгүй бяс. Хөдөлгөөнүүдийг яг хаанаас ундгийг сайн мэдэхгүй болохоор та нараас тэгээд өөрсдөө мэддэг хөдөлгөөнүүдөө хараа тараа тавьчихараа за. Би зөөр ингээд дараа тальталт тарлч. CS 13, 17, 15, 18, M1, M2, M3, M4 гэд. Сэнийг иймэрхүү. Хөдөлгөөнүүд те онгоцны скин гэх юм бол нэг. За бахан CS-нуудын л онгоцны скинууд байна. Шүхрний скин. За энд чинь жүжүцү кейс нэ. Шүхрний скин байна. Space гэд. За блүүдрийн ич параоных үлээ. Параоны шүхрээс байдаг юм байна. О пасидных юм биш үү? За уучлаарай. Пасидн параачууд гэж шүү. Пасидных юм байш үү? Яа, оо энэ ямар хөөрхөн мууж байгаа нэх вэ? За нэг нэг самурагийн. Харагдчих шүү. За нэг сансрын хүн л ах шүү. Өөр гоё. Шүхрний скин байна. Бас нилээд шүхрний скинтэй юм биш үү? Би чин урган. Би чин миний аккаунт чин. Би ч одоо энэ аккаунтыг чин 3.5 саяар худалдаж авсан байдаг байгаа. Тий. Тэгвэл яг нэг бүрчил ингэж огт орж танилцж байгаагүй.
За нөгөө нэг hoverboard, arctic hoverboard, pop flying machine гэв нү. Cycle hoverboard гэдэг юм гурван стикнүүд нэг онцноос өсөрч буухтаа доороо байдаг. Гурван hoverboard тоо юм байна. За нэгний skin-ийг kill message-тэй нэгний skin-тэй. Jack of lantern гэв нү. Тэгж явах шиг ба. Тэгэд чин нөр нэг имерхүү. Имерхүү нэгний skin-тэй. Smoke-ний бас нэг 5-6 skin баг шиг байна. Stangrid-ний 3 skin, Molotov-ийн 3 skin-тэй. Имерхүү аккаунт байна. За бас хурган 3 материалтай. За өөрч юуг нь харуулдаг юм манайха. За хэдүүлээ RP-ийн хавд ороод харчи. За Season 3-аас тоглож эхэлсэн аккаунт энэ. Тэгээ Season 4 нь хаа нэгэ мэддэхгүй. Ингээд би энийг бас гайхаад идэг, өөрөө бас гайхаад идэг л да ингээд. RP-ийн нуураар чи Season 4 нахгүй. Тоглоггүйсэн бол RP ингээд Season 3 шиг нэгтэй гэж гарч ирэх ёстой. Тэгээд яасан мэддэхгүй. Тэгээ Season 5-аас эхлээд 5, 6, 7 дээр тоглож аваад 8-аас эхлээд RP-га нэж эхэлсэн. Аа тэгтээ 100 хүргэж таагүй. 93 левелтэй. Тэгээд 9-өөс хойш бол дандаа тулцсан. Эсэс хойшоо дандаа тулаад одоо юмс дээр нийцсэн 33 левелтэй явж байна. За тэгээд achievement-ийн хувьд гэх юм бол 5640 achievement point тоо мэдээж mighty fashion юу та титэлтэй. Тэр чанаас ячраад төглөө. Чиний сурч янцдаг үлээ. А тэг mighty fashion тай тэгээд чин C19 computer C1S3 computer C2S4-ийн S-Dominator. Энэ чинь өмнөх сисэнтэй. S-Dominator юм титлүүдтэй байна. Collector Mythic Fashion. Okay. Ша өөрчн. За одоо хамгийн чухал юм. Хэдүүлээ bonus skill үг орцгоё. Шууд энэ чинь сурулж аваад bonus skin-уудыг харуулчих. За одоогор миний аккаунт маань 21 хөгжүүлдэг bonus skin-тэй. За Thompson 1 level, DP 4 level-тэй. UMP 4 левелтэй. Тэгээд өөр нэг 2 материалаар ингээд будцсан, будганд оруулсан UMP байна. Кем бас 4 левелтэй будганд оруулсан алтан болгоод 16 дөрөв 4 левелтэй, Bizon 4 левелтэй, AWM 4 левелтэй, Skase 1 левелтэй, Scarl 4 левелтэй, Beryl 4 левелтэй, Rosa 4 левелтэй, M24 4 левелтэй. Карма 1 левелтэй, QBZ Mini 1 левелтэй, M249 4 левелтэй, VSS 1 левелтэй, UZ 4 левелтэй, Vector 4 левелтэй, өөр нэг Bizon 4 левелтэй. За тэгээд Glacier M4 тулцсан, нэг тулцсан бутай. Эдэн kill message дээсэн бай. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14. За 21 буунаас бол 14 kill message-тэй бота юм байна. Тэгэд нэг имхүл аккаунтер тоглож байна да. Тэгэд өөрчн зүгээр bonus skin-уудын талаарх юм бол KM-д 12 им bonus skin-тэй. 16-4 дээр 12 бас bonus skin-тэй. Нэг хөгжүүлдэг skin, Scarl нэг хөгжүүлдэг skin-тэй. Цаана 12 skin-тэй, M4 9 skin-тэй нэг нь хөгжүүлдэг. Кроза 4 нэг хөгжүүлдэг, GVG 7 хөгжүүлдэг skin арах юм байхгүй, QBZ бас 7 нэг хөгжүүлдэг skinтэй, Brill 4 нэг хөгжүүлдэг skinтэй, за MK нэг skinтэй байна, Isar Car 13 car skinтэй байна уу, нэг хөгжүүлдэг картай, тэгээд 13 car skinтэй байна, M24 7 ширхэг M24 skinтэй, нэг ширхэг хөгжүүлдэг. EVM 7 ширхэг бас нэг ширхэг хөгжүүлдэг. За Winchester 2 ширхэг, 3 ширхэг. Winchester. Skin-тэй байна. Skase 6 ширхэг нэг хөгжүүлдэг skin-тэй. VSS 7 ширхэг нэг хөгжүүлдэг skin-тэй. Mini 7 ширхэг нэг хөгжүүлдэг skin-тэй. MK14 2 skin-тэй. SLR 2 skin-тэй. QBU 4 skin-тэй. За Uzi 10 Uzi-ний skin байна. Nice. За нэг хөгжүүлдэг. UZ-тэй, UMP маань 8 UMP-ний skin-тэй бас нэг хөгжүүлдэг. Энэ ямар хөөрхөн. Ягаан UMP бэ? За Vector 4 нэг хөгжүүлдэг skin-тэй, Thompson бас 4 нэг хөгжүүлдэг skin-тэй, Bizon 6 байна. За 2 хөгжүүлдэг skin-тэй. За тэгээ shotgun 4 ширхэг имждэг юм байна, 3 ширхэг имждэг юм байна, 3 ширхэг имээс 2 кап байна.
2 ширхэг DPS. Зэлимч M249 5 ширхэг. За нэг хөвжүүлдэг скин дээр DP 7 ширхэг. Нэг хөвжүүлдэг скин дээр MG тараахаа скин багхгүй. За тэгээ пистол. Нэг имерхүү имерхүү. За макет, мачет ч юм уу? 4 ширхэг. Crowbar 6 ширхэг. Цикл 6 ширхэг. За пен 27 ширхэг. Панги скинтэй за чинь сник лежендри биш майтик панги скинтэй классер панги скин дээр доошлуулад нэг имерхүү лежендри панги скинүүд байна. Сиа нэг имерхүү бонуудтай имерхүү хувц сунар хэлмнүүдтэй имэл аккаунтер тоглож ин доо. Тэгээд олон хүн асуугаад байдаг болохоор айдад хурдан оруулыг чичээсэн боловч оруулахгүй байсааргаад тэгээд яг одоо хийгээд ингээд оруулаад та нар маань үзэж байна. Тэгээд бичлэг маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд хэрвээ бичлэг маань таалагдсан бол лайк тарахгүй мартмаа манайхаа. Тэгээд дараачихан бичлэгээр уулзтлаа. Баяртай. Тэгээд энэ хүртэл бичлэг үтсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа мөн. Заавал лайка дараарай манайхаа. Таалагдсан ч таалагдаагүй ч навдаа лайк дарж урам хайрлаарай. Тэгээд өгсөл ширлээрэ subscribe дараагүй нэрээ subscribe дараарай. Тэгээд тажуудлынх нь хонхоо асайхан бол дараачийн бичлэг орох юм бол шууд notification очдөг байгаа шүү. Тэгээд бүгдэнд нь баярлаа. Утахгүй уур гойгоо аккаунт танилцуулах видеонууд оруулахыг хичээнэ. Тэгээд нилээ идэвхтэй байхыг хичээнэ ямарч ийсэн. За, баяртай манайхаа баярлаа. Дараачийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Баярлаа.